Яаж тэгэхээр hello guys, тэгэхээр яаж хурдан мөнгөтэй болох вэ? Бид нар буруу хааяадаа хийдэг. За, rubber өргөчье. Нэг аваад арай илүү хурдан grind хийдэг. За. За, эхлээд нэгдүгээр Sea. Ямар ч level тэй байлаа гэж бодоход нэгдүгээр C. Юу ч нэгдүгээр C хамаг quest boss-ыг авцсан байвал нэгдүгээр C рүү орж хаялаа. Boss hunt хийнэ. Boss hunt. За, чи энэ төрлөө. За. Одоо ингээд хамгийн түрүүнд за өөртөө хааш явах юм мэд. Тэгээ boss hunt хий. Тэгээ Skyland дээр очив. Хамгийн түрүүнд чи Сабирыг алах ёстой. За, Сабирыг ална. Одоо 6 минут хүлээлттэй биш. Эхний guide. Шууд Skyland. Хэрвээ чи light-тай бол чи light-аар Skyland дээр амархан очно. Оо, skill өөр ингэж таагдсан юм аа. Энэ ямар ч худалдаг skill байхгүй гарт. За, яах. За, тэгэхээр Skyland дээр ирнэ. Энэ chest-ийг авна. Ийшээ орно. Мол дээр очино. Whisper-ыг ална. Одоо чи бол easy шүү. Би чамд одоо худлаа сайн муухай ааш гаргаад байж чадахгүй. Зайлуул зайлуул. Нэгдүгээр яваад өгөхгүй дөө. Йоо ёстой. Йоо. Оо, гонжижоо. Гонжижоо. Маа ингэж гонжижоо. Мото. Бам. За, одоо ийш очино. Чи цаашаа. Elemental Fruit-тай л нэгдүгээр арал дээр илүү шүү. За, юу ч гэсэн энд байгаа бүх chest үүдийг ав. За, тэгээд дараа нь ийшээ ор. Одоо энэ chest ийг ав. Хоёр X money бол арай дээр. За, одоо тэр гайг ална. Тэр зогсоод байгаа нэг бацаан. Наашаа гэж. За, одоо за Ганта битгий юм өг. Ган ч нь ерөөсөө ийм трейнийг л ингээд нэг буудаад алгах чадaltaй гэсэн. Тэрнээс өөр хэрэггүй. Тэднийг сайхан бот хийж байгаа. Ийш очно. Ингээд босс hunt хийгээд байвал easy money. За тэгээд Whisper. Хамгийн түрүүнд instinct you're needed. Угаасаа шийдвэрлэл quest аваад ингээд байхгүй бол одоо яана гэж сервер hop, сервер hop хийгээд тэгээд угаасаа дамрал сервер hop, угаасаа дамрал сервер hop, угаасаа дамрал сервер hop. That's so easy. Money grind. Чи тэгэхээр нэг цагт 15 мянгаыг чи за бараг 1 сая болох юм байна л даа. Тэр ч гэсэн өөр сервероор. Тэгээ бүр болохгүй бол магма дээр. Үргэлж битгий энийгээ асааж яв. Хакийг хаяад унтрааж яв. Үнэтэй юмаа битгий бурдаа барь. Хуучин юмаа барь. Магма авчвал. Оо, скриптер ээ. Одоо скриптрүүд хичээнэ. Байгаа. Оо за gravity. Дэлгэхгүй бол энэ муу бацаа идэд дуслаа. Скриптер гэсэн чинь. Аа, тэр муу бацаа энэ. Нөө, gravity гэж онохдоо ямар муу. За. Нэг чи gravity-тэй. Магма дэмэр. Одоо тийшээ. Тэгэл нэг сая. Өдөрт сервер hop хийгээл боссуудыг алаад, сервер hop хийгээл боссуудыг алаад байх юм бол чи ядаж л нэг өдөрт нэг саяыг олж магадгүй 500 мянга. Тэгээ хоёрдугаар талаа дээр C beast авч болно. Йоо за. Одоо надад chest шаардлагагүй. Одоо энийг аваад юу нэ? Хэлэх гэж. Сонин мадаа. Би намайг хэд зохиож алж чадахгүй. За ингээд 2 сая орж байгаа юм даа. За, баяртай guys. Оо за.